Ханга би энийг бас эрэгтэй эмэгтэйг дээрлэж чинь сая. Аймаар дээрлэх наа. Эрэгтэй жижигхэн биетэй. Жижигхэн байгаа. Жижигхэн биетэй, эмэгтэй том биетэй. Арай жижигхэн. Тэгэхээр эмэгтэй жирэмсэн болчих том биетэй юм бэ. Цагаан юм уу? Цагаан. Доотхон жижигхэн биетэй гоё өнгөтэй эрэгтэй. Оо, ямар сонин, би гоё эмэгтэй юм байх гэсэн чинь. Ер нь тахиа махиан дээр ч гэсэн азарган тахиа чинь аймаар гоё өнгөтэй байдаг байхгүй юу? Вау. Хонхрол бол одоо яах юм? Ээж хөөрхий Монголынхаа цагаар сэргэн байгаад байгаа. Энэ бултахдаа ямар сайн юм. Мэдрэмж байна тийм. Хөл сонин шүү дээ. Ингэж орож барина. Хараа зодолдоод байна дараа. Хоорондоо бас эмэгтэйнээс ууг мөчөг өгөхгүй байна.